Баярлалаа зөвчтэй. Бид яг одоо анагаах шинжилгээ ухааны үндэснийх сургуулийн Монгол анагаах ухааны олон улсын сургуулийн захирлцинд аюуштай холбогдоход бэлэн болсон байна. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? За, өнөөдөр манай үзэгчдэд яг энэ хөл хорионы үед томоогийн улиралд өвлийн улиралд хоол хүнсээ амьдралын хөвчлээ хэрхэн зөв тодорхойлох талаар мэдээлэл зөвлөгөхгүй юу? За, Монголын уламжлалт анагаах ухааны үжил баримтлалын нэг онцлог нь бол хүн өвчснийхэн дараа биш, өвчнөөс үрдсэн сэргийлэх эрүүл өвчингөө урт наслуулахад чиглэсэн ийм анагаах ухаан байдаг. За, Монголын уламжлалт анагаах ухааны тооллоор бол өвлийн улирал бол манай Монгол оронд 4 сар үргэлжилдэг. Өөрөөр хэлбэл 12 сарын 15-наас 2 сарын 15 хүртэл ийм онцлог уур амьсгалтай орон байгаа. За, өнөөдөр бид нар өвлийн адаг сард орж байгаа учраас бид нэр бүх насныхан одоо хоол унд амьдралын хэв маяга зөв зохицуулж чадах юм бол томоо тус дүрч амьсгалын замын өвчлөл үрдсэн сэргийлэх үр хөвгтөө энэ өвчнөөс хамгаалахын бүрэн боломжтой гэж үзэж байгаа. За, өвлийн адаг сар энэ саруудад бол бид нэр эдийн ундаандаа тодорхой хэмжээгээр амтны гаралтай өөх тос одоо бидний дунд маш их одоо түгээмэл одоо хэрэгжилж байгаа шар тос тийм үү. За, шар тостой цай 10 гурал цагаан гата хоол, цагаан гата шүл, улаан чинжүү, өвөл зундаа түүж авч хадгалсан таан, мангир, хүмүүл, сонгон сарымстай хоолуудыг ялангуяа шүлтөө халуун бүлийн хоолуудыг хэрэглэвэл маш их зохистой гэж үздэг. Бас яг нойрны хувьд ямар тэглэн барих хэвтэй юм боло? Хөл хорионы үед ялангуяа ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд маань одоо улирлын амралт нэгсэн учраас цагийн солигдох одоо амьдралын хэм маягт нь өөрчлөлт гарч байгааг ойлгож байгаа. Ийм үед одоо эцэг эхчүүд насанд хүрсэн хүмүүс бол өөртөө зохицуулаад аваад явж чадах байх тийм үү. Өсвөр насны хүүхэд ерөнхий боловсролын сургууль сурдаг энэ үр хүүхдүүдээ аль болохоор дэлгэцнээс хол байлгах, цагт нь унтуулах, за шин тэжээлтэй хоолыг одоо хэрэглэх, за аль болохоор өрөөнийхөө агааржуултыг одоо тогтмол 2 цаг тутамд хийж хүүхдүүдээ бас эрүүл хагаараар хангах ийм нөхцөлийг бүрдүүлж өгөх юм бол одоо энэ нойрны хомсдол энэ дэглэмээс одоо дэглэмийг баримтлж болно. Өндөр настай хүмүүс одоо нойр хөлжих ийм одоо онцлог шинжүүд гарах юм бол хөлөө бүлээ усанд дүрэх, унтахаас өмнө олон цагаар дэглэгч ширтэхгүй, зурагт үзэхгүй ийм тайван амгалан ном унших ийм одоо тайван амгалан дэглэмийг баримтлчиж одоо унтах шаардлагатай юм аа. Өвлийн улирлын яг хувцаслалтын хувьд одоо анагаах ухааны яг уламжлалт анагаах ухааны эмч нар маань яг малын гаралтай бүтээгдэхүүн тий ноос ноолуур хувцас өмсгийг түлхүү зөвлөлдөг бах хит халуудулж хит их одоо хөлөрхөх бол эрүүл мэндэд бас төдийлөн сайн биш байдаг. За, манай ноос ноолуур бүтээгдэхүүний бас нэг онцлог нь бол биеийн дулааныг одоо хадгалахын хэрээр дулаан солилцоог маш их сайн зохицуулдаг хувцас итлэл юм уу гэж бас бид нэр ойлгохдаг юм а. Тийм учраас бид нэр гэр орно агааржуулахын ажгаар их дулаан байлгах, хүүхдээ ялангуяа дулаан хувцлах. За, монголчууд онцлог нь бол ард дээр дунд хүнд хоол иддэг гэж ярьдаг. Энэ хүнд хоол идсэн бол энэ их мах өөх тостой хоолыг идсэн бол бид нэр аюулхай ходоодоо ерөөсө дааруулж болохгүй. Өөрөөр хэлбэл одоо бүслүүр, цээжвч, бэлхивч тийм үү зүүх. Өөрөөр хэлбэл одоо хоол идсэний талаа ялангуяа өөх тос ихтэй хоол идсэний дараа бол гидэс ходоод орчмоо бол хөдөлгөөгээ дааруулахгүй байх энэ дэглэмийг байдлах хэрэгтэй. За, баярлалаа. Манай үзэгчдэд хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл өгсөн танд баярлалаа.